За сайн байцгаана уу. За өнөөдөр Монгол Улсын засгийн газрын хурлаар Монгол Улсын кибер аюулгүй байдлыг хамгаалах, кибер зөрчилтэй тэмцэх чиглэлээр томоохон шийдвэрүүдийг л гаргалаа. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа нэг эмнэлгийн асуудлыг хэд хоног хэвлэл мэдээлэлээр мэдээлээд өнгөрөх биш. Улсын хэмжээнд онц чухал мэдээллийн дэд үтстэй байгууллагуудын кибер аюулгүй байдлыг хангах чиглэлээр тогтолцоо бүрдүүлэх ийм бол зайлшгүй шаардлага байгаа. За хамгийн нэгдүгээрт нь Монгол улс бол нэгдсэн үндэсний байгууллагын гаргадаг кибер аюулгүй байдлын индексээр бол 193 орноос 103-т бол орж байгаа. 5 үндсэн зүйлээр бол Монгол улсын зэрэглэлийг гаргадаг. Хамгийн муу оноо авж байгаа хэсэг бол техник технологийн ур чадвар. За хоёрдугаарт нь бол гадаад дотоодын хамтын ажиллагаа гэдэг энэ хоёр талбартаа бол Монгол улс бол хамгийн муу зүйлийг авж байгаамаа. Тэгэхээр Монгол улс бол олон улсын байгууллагатай хамтраад яг өнөөдөр Монгол улсын кибер аюулгүй байдлын эрсдлийн түвшинд тогтоох ажлыг бол Оксфордын их сургуультай хамтраад бид эхлүүлсэн явж байна. За хоёрдугаарт нь бол онц чухал мэдээлэл хадгалж яадаг онц чухал мэдээллийн дэд үтстэй байгууллагууд бол кибер аюулгүй байдлын мэрэгчлэлтэндээ болох ийм чиглэлийг бол өнөөдөр засгийн газрын хуралдаанаар бол гаргаж байна. За гуравдугаарт нь бол улсын төсвийг батлахдаа, тухайн байгууллагын төсвийг батлахдаа мэдээллийн технологийн зардал гэдэг ерөнхий зүйл ангиар биш, кибер аюулгүй байдлын зардал гэдэг тусгай зүйл ангитай болж кибер аюулгүй байдлын технологийн шинжилт тэн дундаа хэрэгжилж байгаа тэр технологи өөрөө албан ёсны лицензтэй байх ийм чиглэлээр бол өнөөдөр засгийн газрын хуралдаанаар бол шийдвэр гаргасан гэдгийг та бүхэндээ хэлье. За хамгийн сүүлд нь ер нь энэ кибер зөрчил халдлагатай тэмцэх Монгол улсд бол 3 албан ёсны төв ажилтдаг. Тагнуулын ерөнхий газрын дэргэд Монгол улсын үндэсний кибер аюулгүй байдлын төв ажилтдаг. Батлан хамгаалахын чиглэлд бол батлан хамгаалахын яамны дэргэд байдаг. За нийтийн төв бол иргэд хувийн хэвшил бол кибер зөрчил халдлагад өртөхөөс өртсөн сэргийлэх, танин мэдүүлэх ийм үүрэгтэйгээр бол нийтийн төв бол ажиллаж яадаг. Тэгээ интернет эмнэлгийн асуудлыг бол өнөөдөр бүгдээрээ ярьж байна. Тэгэхээр нэг зүйлийг дахин хэлэх хэрэгтэй. Кибер аюулгүй байдлын дэлхий дээр явагдаж байгаа нийтлэг хандлагаар бол тухайн кибер халдлагад өртсөн байгууллагыг буруутгахаас илүү дахиж ийм халдлага гаргахгүй байх тэр тогтолцоог яаралтай бүрдүүлэх нь бол хамгийн зөв арга юм а гэж үздэг. Хэрвээ кибер халдлагад өртсөн хувь хүн ямар нэгэн байгууллагыг буруутгах юм бол дараагийн байгууллага бол халдлагад өртснөө бол нуудаг. Тийм учраас тэмцэж байгаа хүмүүс бол тэр тухайн хортой кодыг хаанаас орж ирж нэвтрээд байгаа юм бэ гэдгийг олж илрүүлэх явц нь бол удаашрдаг учраас өнөөдөр бол интернет эмнэлэг дээр бол нийтийн төвийн 4 мэрэгжилтэн барьцаалагдсан 9 серверийг бүрэн нээх, сэргээх, нөхөн сэргээх ажиллагааг бол албан ёсоор бол явуулж байна гэдгийг та бүхэндээ яа. За эцсийн Монгол Улсын хүний эрхийн комисс, Цагдаагийн ерөнхий газар, тагнуулын байгууллага кибер зөрчил халдлагатай тэмцэх нийтийн төвийн дүгнэлт бол бичигдэж байна. Тэгэхээр халдсан, барьцаасан 9 серверийн файлуудыг барьцаасан энэ халдлагын баг бол Европын улсуудын олон эмнэлгүүдийн бас файлуудыг барьцаалж ирсэн юм байлээ. Тийм учраас бид нар бол 12 сарын 13-нд засгийн газрын зүгээс Монголд үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэнд боловсролын байгууллага, хувийн эмзэг мэдээллийг хадгалдаг, дамжуулдаг бүх байгууллагт албан ёсны дахин сургалтыг бол зохион байгуулсан. Ер нь бол 2022 оны засгийн газрын тогтоол 207 дугаар тогтоол дээр бол онц чухал мэдээллийн дэд үтстэй байгууллагын жагсаалтыг бол гаргахдаа тухайн үедээ бол 200 гаруй байгууллагыг гаргасан юм байлээ. Тэгээ өнөөдөр бол засгийн газрын хурлаар бол энэ жагсаалтыг бол илүү нэмэгдүүлэх ийм шийдвэрийг бол гаргасан. Ер нь саяны шиг интернетээр шүүл явал давтахгүй гэсэн баталгаа Монгол улсад байна. Ер нь ганц эмзэг мэдээлэл аваад өөрөнд телефон руу банк гэх байгууллага байдаг шүү. За мэдээж энийг давтуулахгүй тулд маш олон байгууллага бол ажиллаж байна. Юу бидэнд дутагдж байна вэ гэхээр кибер халдлага гэдэг зүйлийг ердийн зүйл байна. Монгол улсаас энэ хол зүйл гэж боддог юм байлээ.
Тийм учраас тухайн байгууллагын удирдлага, мэдээлэл хариуцагч байгууллага өөрөө хуулийн өмнө хариуцлага хүлээдэг гэдэг энэ одоо хуулийн зарчмыг бол илүү сайн ойлгох хэрэгтэй. Хоёрдугаар манай IT-ийн мэрэгчлэлт ингээд уламжлалт дараагаар нэг 2 3 одоо IT-ийн мэрэгчлэлтэнтэй байх биш. Яг кибер аюулгүй байдлын мэрэгчлэлтнийг бол зайлшгүй одоо авч ажилуулах ийм одоо цаг үедээ бид нар нүүр тулж байна. Цахим хөгжил гэдэг сайн зүйлийн нөгөө тал нь бол яг энэ кибер зөрчил, халдлага, кибер заллин, гэмт хэрэг бол одоо дэлхийд даяар маш их өсөж байгаа, нэмэгдэж байгаа учраас бид нар бол илүү сайн ажиллах бол шаардлага байна гэж үзэж байна. Ер нь цаашид хувийн хвшлүүдийг яах юм бэ гэхээр жил болгон кибер халдлага, зөрчлөөс өртсөн сэргийлэх үнэлгээ хийдэг мэрэгжлийн байгууллагуудын тусгай зөвшөөрлийг бол цахим хөгжил, инновац харилцаа холбооны яам бол олгодог. Монгол улсад бол 33 байгууллага байна. Тэгэхээр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа хувийн хвшлийн байгууллагууд жилдээ нэг удаа өөрсдийнхөө одоо кибер аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээг бол хийлгэж явах хэрэгтэй. Тэгэхээр хувийн хвшилт нь хувийн хвшилтэйг ингэж хамтарч ажиллах замаар одоо бид улс даяараа кибер аюулгүй байдлынхаа хамгаалтын зэрэглэлийг бол нэмэгдүүлэх боломж байна гэдгийг хэлье. За ер нь бол одоо 9 сервер ийм файл барьцаалагдсан, файлууд бол сэргээд эхэлсэн байгаа. Нэг зүйлийг одоо дахиад та бүхэндээ тодорхой хэлэхэд одоогоор бол одоо тодорхой тооны ийм хүмүүсийн мэдээллүүдийг алдагдсан байна гэдэг дүгнэлтийг бол хийх болоогүй байна. Энэ эх 7 хоногт гарна. Яагаад гэвэл энэ өөрөө хувийн эмзэг мэдээлэл. Ийм хүмүүсийн мэдээлэл алдагдсан байна, алдагдаагүй байна гэдгийг бол хэлэхэд бол арай эрт байна. Тийм учраас хэвлийнхэн маань бол эх 7 хоногт бол албан ёсны дүгнэлт гаргахаар бол одоо энэ тайлбарыг аваасаа гэж бодож байна. Хоёрт бол одоо үйл ажиллагаа бол хийвэн болоод серверүүд бол ажиллаад эхэлсэн. Тэгээд нөхөн сэргээх ажиллагаа бол дуусж байгаа гэдгийг хэлье. Энэ интернет байгууллагын удирдлагууд илүү тодорхой хариу өгөх байхаа бас хэвлэлийн хурал зарлаж байгаа юм байна. Энэ одоо санхүүтэй холбоотой мэдээлэл асуугаад байна тийм ээ. Одоо $50,000 нэгсэн тэд хоногийн хугацаанд өгсөн гэдэг энэ зүйлийг тагнуулын ерөнхий газар дээр шалгагдж байгаа учраас би бол мэдж байгаа ч гэсэн одоо хуулийн дагуу мэдээлэл өгч болохгүй. Тагнуулын ерөнхий газар одоо яг эцэстээд ийм одоо дүнтэй мөнгөн дүнг нэгсэн үнэн байна гэдэг имийг гаргах юм бол би аль биесээр мэдээд өгье. За баярлалаа.